Бид тайвшрах болоогүй. Эхний ээлжинд юутаач гэсэн манан бүлэглэлийн аалзнуудыг тогтоон барьж чадлаа. Одоо дуусгах хэрэгтэй. Засгийн газрыг огцруулахаар бүхчээрээ дайрсан манангийн 27 лой урчин тэдэн дээр нэмэгдсэн ардчилсан намын хулгайч нар бол хууль тогтоох дэд байгууллагыг хургалсан манангийн гар хөл, шилэгдмэл, шигшмэл хулгайч лой урчингууд байлаа. Тэд зүсээ хувиргаж чадаа зогсохгүй ард түмнийг мэхэлж чадна хэмээн бодоод олон жилийн өмнөөс их оронд шударгуугийн дүрийг эсгсээр иржээ. Гэвч баригдлаа. Харахгүй тэр Бат Эрдэнэ аваргыг. Олонний хайртай аварга маань мананг дэмжинэ гэж хэн маань санах вүлээ. Гэвч тийм биш байсан. Ардчилсан намын наран туяа гэж гишүүн байлаа. Чухал шудраг үнний туйл гэж боддог байвдаа бид. Гэвч бас л биш байж. Манантай тас тэврэлтсэн хөнчлөөч сөхөх чадалгүй улс төрийн бие үнэлж байсныг бид харлаа. Гэвч шудраг үнэн тэднийг ялсан. Тэд одоо хинч биш болсон хизээч итгэл өгч болохгүй хямдхан бие үнэлэгч лойрчин хулгайч нар байсныг бүх нийтээрээ харлаа. Манангийн бүтэц бүрэлдэхүүн ингэж ард олонд ил боллоо. Тэднийг одоо бүх нийтээрээ нэгдэж байж улс төрөөс бүр мөсөн хөөж зайлуулах хэрэгтэй. Эдгээр бие үнэлэгчдийн дор 60 тэрбумын баг гэж бас нэг юм бий. Тэд бол улсын хуралдах манан бүлэглэлийн дэд бүтэц бөгөөд тэдний аалзнууд төрийн бүх албыг битүү хэрчгсэн байгаа. Чухмал тэр хэрсэн сүлжээг задлж хүүхийн тулд өнөөдрийн хотын мэр суу атуулдыг хөөж тухаас өөр аргагүй байв. Ингээд тэтгэн хоногийн дараа хотын фракц буюу 60 тэрбумын дарга нарын нэг суу атуулд ажиллаа өгнө. Дагаад түүний багийг нийслэлээс зайлуулна. Ингэснээр манан бүлэглэл 60 тэрбумын баг тэржигтэй онож Монгол улс мафийн савраас бүр мөсөн мултрах юм. Гэвч мананч тэр 60 тэрбумч тэр зүгээр нэг буугаад өгчих тайснууд биш ээ. Нийслэл буюу 60 тэрбумын лой урчдын багийг хэвээрнүүлдэхэд бол Санжийн баяр ажилдаа орж өөрийн гарын хүн болох амарснаа гэж итгээдэг суу атуулдын орон томилуулахаар шахалт үзүүлж яваг манай хөтөлбөр илчилсэн. Тэгэхээр бид одоо мананг унгаж чадсан тэрэл ирчээрээ 60 тэрбумыг бас унгааж Санжийн баярын бууны ногтоос нийслэлээ авч гарах ёстой болж байна. Манангийн лой урчдыг олон нийтийн сүлжээгээр л унгаж чадсан. Тиймээс одоо бүгдээрээ нийслэлээ 60 тэрбумаас авч үлдэхийн тулд бүх хүчээ нэгтгэх ёстой. Шоронгийн шор, нарсны нар, Санжийн баяр тусгаар Монгол улсынхаа нийслэлийг алдаж хэрхэвж болохгүй. 60 тэрбумыг үндсээр нь унагахын тулд нэгтгэцгээе. Бид тайвшрах болоогүй.